Эрүүл мэндийн хөгжлийн төвийн дарга Нарам Туяаг авилгаан ирэхт холбогдсон гэх мэдээлэл гарсан. Энэ мэдээллийг албан тушаалд нь санаархсан хүмүүс тараасан байх магадaltaй гэж үзэж байгаа юм байна. Наран Туяа нь 15 хүнээс их хэмжээний авилга авч байгаад баригдсан гэж зарим сайтууд мэдээлсэн. Гэвч бодит байдал дээр эрүүл мэндийн хөгжлийн төвийг авилгатаа тэмцэх газраас шалгасан ямар ч асуудал байхгүй саатуулаагүй гэдгийг өөрийн биеэр мэдгдлээ. За 12 сарын 13-ны өдрөөс эхлүүлээд миний нэр хүндээ тэгээд энэ асуудал ганцхан миний нэр хүнд гэхгүй манай гэр бүл манай байгууллага салбарын нэр хүндийг күтгсэн ийм асуудал бол тодорхой нэр бүхийн сайтуудаар бол явсан байгаа. Тэгээд энэтэй холбоотой бид нэр холбогдох байгууллагад нь бол энэ яг одоо цаана нэм зохион байгуулалтаар ягаад энэ хүний нэр төр байгууллага салбарын нэр хүндэд халдсан асуудлаар бид нэр одоо хүсэлтээ шалгуулахаар гаргацсан байгаа. Энийг бол авилгатаа тэмцэх газраас шалгасан байцаасан ямар ч асуудал байхгүй. Ямар ч асуудал байхгүй. Авилгатаа тэмцэх газраас шалгасан байцаасан асуудал байхгүй хат. Түүнийг ямар шалтгаанаар гүтгэх болсон бэ гэдэг нь анхаарал татаж эхлэв. Түүний албан тушаалыг авах шалтгаан хэрэгтэй байгаа учраас ийм мэдээлэл тараасан байх гэсэн хардлага бий. Эрдэнэ нотын засгийн газар өнөч хүрэл сүхийн засгийн газар бүрэлдэд удаагүй байна. Энэ үед 2 дугаар ээлжийнхэн хоолндоо орохоор яарч байгаа нь энэ бололтой. За хэдхэн өнгийн өмнө оюуны өмч улсын бүртгэлийн газрын дарга содхог хэвлэлээр дайрч эхэлсэн. Гэвч үр дүнд хүрээгүй. Харин хүнсүүд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн төрийн нарийн бичгийн даргаыг шахаанд оруулсаар байгаад ажлыг нь өгүүлсэн гэх мэдээлэл байна. За энэ мэтээр өөрөө ажлаа өгөх хүртэл шахаж дарамтлагдах тогтолцоо төрийн албанд бий болжээ.